Манай хамт олон нэг хөвгийн хүүтэй жижиг дунд үйл төвлөгийг дэмжих зээлэнд хамрагдсан ажиллаж байна. Энэ ажил өдрөө ирэх тусам өрөвчин дэвшилж байна. Гай гишэнд баярлаа. Төвийн санаачилсан жижиг дунд үйл төвлөрийн тухай хуулийн бүрэнд улсын төсөв болон гадаадын зээл тусламжаар 330 орчим тэрбум төгрөгийн хөнгөлөлтөө зээлийг иргэдэд олгож 60 гаруй мянган ажлын байрыг шинээр бий болгосон билээ. Үйл дээдлдэг төр баялагын шударга хуваарлалтын төлөө Улсын Хурлын сонгуулийн 22 дугаар дайрт арчилсан мас нэгдэв шигч Улсын Хурлын гишүүн Аваажавын Кампыг